Яг ямар үндсэн шалтгаан байна вэ? Энийг одоо яаралтай оруулж ирэх гэж. Тэгэхээр энээс одоо бас чухал улсын их хурлын бүтцийг сайжруулах тухай би улсын их хурлын бүтц төсвийн алба бий болох тухай бүх парламентэд байдаг байхгүй юу? Улсын их хурлын гишүүдэд тусалдаг. Тэгээ тийм хуулийн төсөл одоо би санаачлаас хойш үндсэндээ 3 жил болж байгаа. Бараг хилчигдэхгүй ингээл байгаа л байгаа. А гэтэл засгийн газрын одоо хууль санаачлах эрхийг нэг хялбарчилсан энэ болохоор ингээд ногоон гэрлээр ороод ирдэг. Саяхан бид энэ хуулийг чинь унахсан юм шүү дээ. Буцаас ягаад гэвэл засгийн газар хэрхий хитрхи өөрийгөө хялбарчлуулад байна. Ер нь хууль санаачлагч нар бол тэгш байх ёстой гэд. Жишээлбэл энэ дээр татврын хуулийг татвараа сөнгөлөх чөлөөлөх асуудлыг одоо тооцоо судалгаагүй оруулж ирж болно гэж яах шиг, дипломат албыг болно гэж яах шиг тэгж болохгүй ш. Дипломат албыг бид нэр хэрвээ одоо айл улсад байгуулах шиг юм. Ер нь ямар ач холбогдолтой юм эдийн засаг улс төр энэ бүх талаасаа тэр бүгд л хийгдэх ёстой эд байгаа байхгүй да. Ялангуяа татврын асуудлууд. Ямар өрөөгөөж өгөх юм? Ямар дэвшил гарах юм? Бизнесийн салбарт яаж нөлөөлөх юм? Гэтэл энэ зүйлүүдийг одоо ингээ хөнгөвчлэн ингээ орсон. Тэр хуулийн төсөл дээр хууль хүчингүй болоход тооцох тухайг яагаад нэмсэн юм бэ гэж. Ер нь зүгээр Нямбатар гишүүнээ би өөрт чинь бас нэг зүйлийг зүгээр анхааруулчих. Би зөв муухай үг хэлэхээ болиё. Тэгтээ бас нэг бүтэн жил суучаад энэ том том хуулиуд руу гар дүрх хэрэгтэй. Зүгээр орж ирэнгүүтээ ингээл том том хуулиудыг барьж аваад ингээд иж болохгүй. Ах нь тэгээгүй. Ах нь 10 жил төрийн байгууллагад ажиллаад бас мэрэгцэн хүн энэ хуралд орж ирж сууж ирсэн. Бусдын гар болоод ингээд битгээгүйгээд ингээд самраад бай. Энэ эрүүгийн хууль дээр Нямдарж гишүүн наадхны чинь нөхцөл байдлыг ойлгочод оролцохгүйгээ суугаад байна шүү дээ. Чи тэгэхээр савсганаал хөнгөн хөдлөөл гүүгээл олон юм яриад яваад байх юм. Битгий тэгэлдээ чи. Олон гишүүн чамд хэлж шүү дээ. Энд чинь олон гишүүн санаачилж энэ хуулийг чинь гаргасан өмнө. Өмнөх их хурлаа бид нар хүндэтгэх хэрэгтэй. Тэгвэл яах гэж гаргасан юм? Энэ хуулийг. Гаргачаад нэг хэдхэн сар болонгуудаа ингээд оролдоод ингээд унахаар чи ямар хэрэг байгаа юм? Тэгвэл энэ туул санаачлах 76 юм суух ямар хэрэг байгаа юм? Хэдхэн сарын настай хууль батлах гэж байгаа юм бол нэг ухаантай банд ороод ирсэн одоо ингээд ерөөсөө бүх өмнөх хуулийг барьж аваад өөрчлөл. Тэр эрүүгийн хууль зөрчлийн хууль дээр бол маш аюултай юм явж байгаа шүү. Юугаа ч ойлгохгүй шүү. Юу хийж байгааг мэдэхгүй шүү. Тэгээ одоо ингээд ногоон гэрлээр нэг ийм хууль бидний буцаасан хууль оруулаад ирсэн. Ганцаараа санаачилчихсан. Тэгээ засгийн газар өөрсдөө санаачлал тэр өөрсдийнхөө тэр хязгаарлалтай зөөлрүүлэх гэж юмнууд байгаа бол аваад орол ирнэ үсттэй. Тэгээ тэрийг ярьж байгаа л бид хэлцэл явъя л да. Ер нь энэ хууль жоохон тогтвортой байх хэрэгтэй. Жил болохгүй тэгээд батсан хуулиудаа бид нар үгүй энд одоо нэг 20 30-аад хүн тал нь шахуу бид нар өмнөх парламентэд энэ хуулиа батлаа сууж исэн л улсууд шүү дээ. Тэгээ тэрэн дээрээ байх ёстой шүү дээ. Тэр үед буруу юм хийсэн бол муу байна. Муу байна. Одоо тэгээд би муу юм хийж исэн юм а гэж конофт дарах уу? Хуучин гишүүд. Ер нь бол хууль тогтвортой байх тухай асуудлыг бид нэр сайн бодохгүй болвол нэг хууль баталчихгоотаа энэ болохгүй нэ энэ ерөөсөө одоо садаа болж ийн гэл тэгэл хялбарчлаад байх юм бол энэ төрийн бүх юм чинь ингээд сад тавигдээд эмх замбраагүй байдал нь эмэгдээд төрийн ажил сулраад тэгээ бидний төр улс авч чадахгүй хямраал байж ш. За тэгээ би одоо даваасрын гишүүн тэ одоо юу хэлэх вэ? Би одоо шинэ гишүүн тэгээд элдвэр л намайг одоо энгийн үгээр хэлбэл доромжилж хэлж чинь би тэгээ одоо та бүхний хэлж байгаа зарим саналуудыг харлгүй л